앉아있을 것 같은데. 자, 다 бүгдийн энэ өдрийн ямар амгалан гэрийа. За, Монгол улс одоо 2050 он хүртэл хөгжлийн ийм сайхан хөтөлбөртэй болж байгаа. Одоо их баяртай байна. Энийг одоо манай улсын шилдэг залуу мэрэгжлийн эрдэмтэн профессоруд, засгийн газрын одоо Ахмад туршлагатай эрдэмтэд нийлж одоо засгийн газар маань өдөрдөж ийм сайхан хөтөлбөр боловсруулсан байна. Бусад бүх улс орнууд одоо 20-аас 50 жилийн стратеги бодлогын ийм хөгжлийн хөтөлбөртэй гэж сайхан одоо Аяртын сайдын ихтгэлтэр дурддаглаа. Тэгээ эдийн засгаа зөв төлөвлөсөн улс орнууд өөрийн улс орныхоо онцлог тохируулж цаг агаар нөхцөл ард ирэх түн амынхаа тоог зөв тооцоолсон улс орнуудын хөгжил бол сайн явж байгаа нь харагддаг. Өнөөдрийн хүртэл бид нар одоо хөгжлийн улс орны хүчний энэ засгийн ирэх барьж байгаа байдлаас шалтгаалаад хөгжлийн олон одоо бутархай авцалдаагүй ийм баримт бичгүүдтэй явж ирсэн. А өнөөдөр харин ийм сайхан нэгдмэл 2050 он хүртэл анхны ийм албан ёсны стратеги бодлогын баримт бичиг гарч байгаа нь их сайн хэрэг байна. Тэгэхээр энэ дээр нэг хідэн ийм төлөлтөн дээр ямархуу асуудлаар төлөвлөсөн бэ гэдэг асуудлууд байгаа. Жишээлбэл ямархуу одоо тооцоогоор ямар судалгаагаар. За бид нар 2050 он гэхэд ядуурлаа одоо бүр мөсөн арилгаж чадахгүй юу? За нийт иргэд маань 2005 нэг хүнд ногдох үндэсний бүтээгдэхүүний одоо нэг хэмжээ 15 сая доллар хүрнэ гэж байна. За энэ бол сайн хэрэг. Тэгвэл одоо орлого энэ бүх бүтээн байгуулалтыг хийхэд одоо та бүхний ихтгэлд гарсан 187 төслийг хэрэгжүүлэхэд шаардлагатх хөрөнгийн их үсрэг бий болгох тэр үйл ажиллагааг яаж зохион байгуулах вэ? За энэ мэдээч хэрэг үйлдвэрлэл явж байгаа баялаг үйлдвэрлэгдчихээд бүтээгдэхүүн үйлдвэрлэгдчихээд нэмэн үртэг шингэжээж орлого одоо хөрөнгө оруулалт мөнгө төгрөг хоримтлал бий болно. Тэгэхээр энэгээр одоо ард иргэд маань орлоготой байж аж нийгэм маань хөгжиж нэг хүнд ногдох одоо үндэсний баялаг нэмэгдэнэ гэсэн үг. Тэгэхээр цаашдаа ер нь нийгмийн баялаг үйлдвэрлэх энэ үйл ажиллагааг бид нар одоо энэ зах зээлийн одоо арчилсан чөлөөт эдийн засаг гэдэг бол одоо хувийн хөвшил дээр толгуурлсан ийм одоо эдийн засаг явж байгаа. Тэгэхээр бид нар одоо цаашдаа энэ эдийн засгийн тогтолцоогоо яаж авч явах юм бэ? Жишээлбэл одоо төр өөр дээр эдийн засгийн баялаг бүтээхийн харилцааг төвлөрүүлээд одоо ингээд зохицуулах бодлогоо явуулах юм уу? Ажлын байраа бий болгоод удирдах төвлөрүүлээд одоо нэг жоохон тиймэрхүү хандлага харагдаад эхэлсэн шүү дээ. А эсвэл одоо энэ арчилсан одоо чөлөөт эдийн засгийнхаа нийгмийн тогтолцоогоор одоо хувийн хөвшил, жижиг дунд үйлдвэр, үйлдвэржилт, аж үйлдвэржилт одоо энэ компани аж ахуйн үйл ажиллагаануудаа дэмжиж тэдгээрийнхээ үйл ажиллагааг идэвхжүүлэх, ажлын байр нэмэгдүүлэхэд нь дэмжих ингэж одоо нийгмийн зөв одоо энэ зохион байгуулалтыг хийж одоо энэ эдийн засгийн орлого, санхүү, хөрөнгө бий болох үйл ажиллагаагаа явуулах уу гэж баялагийг ер нь хэвчнээ яаж бий болгох вэ гэдэг асуудал байгаа. Энийг одоо хэрхэн ерөнхий бодлогоор нь төлөвлөсөн. За дараагийн нэг асуудал бол одоо улс оронд одоо нэлээд олон 200-аа том хэмжээний төслүүд хэрэгжиж байна. Эрчим хүч, тээвэр, логистикийн салбарын одоо олон төслүүд байх ёстой. Яагаад гэвэл манай улс дэд үтсээ огтхонч бараг шийдэгдээгүй байгаа. Дэд үтс хөгжиж, манай улс орон хөгжлийн замдаа эргэлт туцдгүй арах ёстой. Тэгэхээр ирээдүйд одоо бид нар хөгжлийнхээ гол чиглэлийг ямар одоо улс орон байхаар жишээлбэл аялал жуулчлал дээр төшөглөх юм уу? Одоо эрчим хүч дээр төшөглөх юм уу? А эсвэл одоо хөдөө аж ахуйн улс орон байх хэвээр юу? Бидний нэг солонгоруулна гэж яриад байгаа. Өнөөдөр бол яах чаргагүй бид нар ядуу буура байгаа учраас уулуурхаан баялгаа ашиглаж амьдарч байна. Цаашдаа мэдээж энэ бидний боломж маш их байгаа. Аялал жуулчлалын улс орон болох боломж байгаа дан ганц. За хөдөө аж ахуйн улс орон болох боломж. Аль чиглэл рүүгээ бид нар одоо эдийн засгаа одоо чиглүүлж солонгоруулж хөгжүүлэх вэ? Энд яаж төлөвлөгдсөн бэ гэдэг асуудал. За дараагийнх нь бол одоо нийгмийн гол одоо баялаг бүтээгч энэ одоо аж ахуйн нэгж компаниуд ажлын байр бий болгогчдоо бид нар хэрхэн одоо дэмжиж Монгол хүнээ Монгол улстай одоо ажилуулдаг, амьдруулдаг ажлын За Эрдэнэ сайд асуултанд хариулна. За арамжуу гүшүүний асуултанд хариулъя. За эдийн засаг бол тусгаалсан нэг бүлэг байж байгаа. Эдийн засагтай холбоотой асуудал дээр одоо таны хэлдгээр уул уурхагаас хэд хамааралтай төмрийн өдр за одоо алт зис гэдэг энэ одоо хитэн түүхий эдээс хамааралтай тэгэхлийн зах зээл дээр үн ханшны унчлаар Монгол эдийн засгийн хямралд болдог энэ асуудал дээр яаж одоо өөрчлөлт хийх вэ гэдэг ийм бүлэг бол тусгагдсан байгаа. За үүн дээр энэ судлаачид болон олон улсын байгууллагын бас одоо зөвлөмжөөр бид нар энийг тодорхойлсон. Уул уурхаа дээр боловсруулах үйлдвэртэй холбоотой энэ асуудал руу одоо томоохон хэмжээний реформ хийгдчихэж нэмүүртг шингэнэ
За үүнийгээ одоо уул урхаан одоо салбарын томоохон зөнхлөх бодлого гэж одоо үүн дээр тусгасан байгаа. Тэр нөгөө 187 төслийн 11 орчим нь бол дандаа боловсруулах үйлдвэртэй холбоотой. Яаж түүхийн одоо бүтээгдэхүүнд нэмээ өртөг шингээх вэ гэдэгтэй холбоотой ийм төслүүд байгаа. За хоёрдугаарт эрчим хүчтэй холбоотой асуудал. Ялангуяа одоо бүсчилсэн хөгжлийн үзэл баримтлалтай одоо яг энийг хийсэн гол аргачлал нь юу вэ гэхээр энэ удаа бол хүчээр жил бол Хангаан бүс гэхлээр 5 аймаг, Зүүн бүс гэхлээр 3 аймаг гэхгүйгээр яаж ажлын байр гарах уу? Яаж энэ том төслүүд явах уу? Тинчээ яаж хүн жам ёсны дагуу өөрөө очиж суурших вэ гэдэг дээр тулгуурлаж хийх нь илүү зүйтэй гэж үтсэн. Тэгээд энэ утгаараа жишээлбэл Баруун бүс нутаг за тэр тундаа одоо өндөр уулын манай одоо аймагуд за Өмнө Говь аймаг жишээлбэл эрчим хүчний одоо экспортлох томоохон хэмжээний үйлдвэрлэл хийх ийм нөөц боломжтой гэдэг ийм судалгаа гарч ирсэн. Койкогийн судалгаан дээр ч гэсэн ингэж гарч ирсэн. Тэгэхээр эрчим хүчүүд бас тэргүүлэх салбар байх нь. За тээвэр логистикийн салбар бас тэргүүлэх салбар бол байх боломжтой юм а гэдэг ийм тооцоолол гарч ирсэн. Монгол улс бол далаад гарцгүй. Гэхдээ бидний хувьд бол одоо контейнер тээвэр хөгжүүлэх ийм одоо өргөн боломж бол байгаа. За төмөр замаар бид нэр зөвхөн нэг улстай биш одоо хоёр улстай хиллэх ийм томоохон бас одоо төмөр замын бодлого явж байгаа. Тийм учраас тээвэр логистикийн салбар бол нилээдгүй их хэмжээний ажлын байрыг бий болгох ийм одоо салбар юм а гэдгийг бол тооцож гаргаж ирсэн байна. За аялал жуулчлал түүн дотор үйлчлэгээ болон жижиг дунд үйлдвэрлэлтэй холбоотой юм томоохон одоо бас юм бүтээн байгуулалт за илүү одоо ялангуяа одоо их сонин судалгаа гарч ирж байгаа юм л та. Манай эргэн тойронд байгаа жишээлбэл хоёр хөрш Япон Солонгос өөрө дэлхийн одоо нийт аялал жуулчлалын бараг 50 орчим хувийг эзэлж байгаа юм том одоо хүний нөөц байгаа. Тийм учраас энэ дээр бид нар яаж одоо төрөлцөө аялал жуулчлалыг хөгжүүлэх вэ гэдэг түүнийг дагсан үйлчлэгийг яаж хөгжүүлэх вэ гэдэг ийм асуудал байна. За 6 дахь нь шилбэл мэдлэгдсэн бүтээгч эдийн засаг гэдэг ийм зүйлийг хөндөж байгаа. Жишээлбэл хүү хамтлаг магадгүй одоо ингээд дэлхийд яг ийм байдлаар ингээд дараа дараагийн хамтлагууд гарвал энэ магадгүй оюутлын жилийн ашгаас илүү их хэмжээний мөнгийг Монгол төлрүүлэх боломжийг бий болгож магадгүй. IT инновац энэ бүх зүйлээ одоо илүү дэмжих цаг болсон. Магадгүй ч Холливуудын нэг том кино хийгдвэл энэ эрдэнтийн нэг жилийн орлогоос илүү их хэмжээний мөнгийг Монгол улсад төлрүүлж магадгүй. Тийм учраас оюунлаг мэдлэгдсэн ийм бүтээлт салбаруудыг дэмжих нь илүү зүйтэй юм а гэдэг байдлаар. За энэ чэнэс 2045 оноос хойш Монгол улс ажиллах хүчний дутагдалд орох тэр дундаа урд хөрш орох ийм тооцоо судалгаа гарч ирсэн. Тийм учраас бид нар яаж ажлын байраа хадгалах уу? А одоо байгаа боловсролын салбарын одоо чиглэлд энэ эдийн засгийн тэргүүлэх 6 салбартай хэрхэн уялдаж хүний нөөц болон хөдөлмөрийн бүтээмжийн одоо чадвархийг нэмэхүү гэдэг бол бас нилээдгүй юм томоохон асуудал болж ирсэн. За хөгжлийг бид нар дотоодын нийт бүтээгдэхүүн одоо тийм ээ ямар байна гэдгээс илүүтэйгээр хөдөлмөрийн бүтээмж ямар байх вэ? Боловсролын түвшин ямар байх вэ? Эрүүл мэнд нь ямар байх вэ? Яг нэмч хариулах уу Ертөнцид? А? 82 дугаар микрофон ажиллах хэсэг. За нэмч ажиллах хэсэг нэмч хариулт өгье. За сая хөрөнгө оруулалтын асуудал ярьж байна л да. Тэгэхээр ер нь дэлхийн нийт бол микрофонтойгоо ойрхон яриад. Монголын эдийн засаг бол одоо нэг ёсондоо олборлох салбар бол даван гарсан. Э боловсруулах юм бол ерөөсөө 10 хэрэггүй байгаа. Цаашдын зорилгыг болвол явах гэвэл ерөн дэлхийн эдийн засаг бол мэдлэгийн эдийн засаг руу шинтухан суурилсан нийгэм энэ замаар бол явж байгаа. Тэгэхээр боловсруулах үйлдвэрийн салбар бол яах аргагүй маш өндөр түвшинд бол бид төлөвлөсөн байгаа. Жишээлбэл 50 он гэдэг ихд бол дотоодын нийт бүтээгдэхүүнд бол боловсруулах салбарын эзлэх хувийн жин бол 27.8%. Тэрнээс ч одоо дээшлэх ийм боломжтой гэсэн ийм одоо тооцоо байгаа. Тэгэхээр хамгийн гол нь бол бид юу байна гэвэл энэ тэргүүлэх салбар гэх юм бол 5 жилээс 5 жил шилжих 10 жилээс 10 жил шилжихэд бол хоорондын харьцаа бол тэргүүлэх салбарын хоорондын харьцаа бол ойлцолөгдөж явна. Нэг ёсондоо бол гарцсан нь бол нөгөөгийнхөө орцсон нь болж байдаг. За энд сая бол
оюу эрдэн даргаал ярилжаа. Жишээлбэл тээвэр логистикийн салбар бол Монголд бол бас гол салбар болно. Та нөхдөд мэдж байгаа ерэн эдийн засгийн коридорын хүрээнд энэ гурван улсын хоорондын эдийн засгийн хамтын ажиллагааны гол чиглэл бол тээвэр логистикийн салбар. Путин ерөнхийлөгч бол хэлсэн хэлж ерэн хэлж байгаа ягаад гэвэл Монголын тамир дамжин өнгөрүүлэх ачааны хэмжээг бол 100 сая тонн доллар гинэ гэж. 100 сая. Энэ бол яах вэ гэвэл манай эдийн засагт бол маш том одоо хөч та нөхдөд мэдж байгаа. Бас нөгөө талаас бол яах вэ гэвэл энэ тамир замын шинчилэн асуудал яах вэ гэвэл одоо хөрөнгө оруулалтууд нэлээд нэмэгдэх. Энэ бол хоёр манай хоёр хөрөнгө соёлоо сонирхож байгаа. А нөгөө талаас нь бол зүүн бүсэд зүүн тийшээ бол тамир замын хүрээ бол зам тээврийн хүрээ бол улам өргөжин Азийн одоо H3 зам бол тавигдчих байгаа. Юу ашиглалтанд орж байгаа. А баруун бисээр бол яг хэв гэвэл тамир замын бол бас том төслүүд бол явж байгаа. Эндээс аваад үзэх юм бол 90 жин дарах хэмжээний ийм том чиглэл бол энэ тээвэр логистикийн салбарт бол байгаа. За Монгол бол 90 дэлхийн нийт бол юу хэсэж байгаа нэг бол энэ сэргээхт хэлчим хүчээр ерөөсөө өөрөнтэй хэлчим хүчний нөөцийг бол хангах. Монгол бол юу н хэлчим хүчний хэрэгцээг хангах. Монгол бол сэргээхт хэлчим хүчний нөөцөөр бол маш баялаг орон. Энэ зүйднээс бол яг хэвэл Азийн хэмжээнд энэ чиглэлээр бол одоо том тоглогч болох ийм ирээдүй бол Монголд байгаа. Энэ үднээс яг вэ гэвэл бас энэ элчин хүчний салбар бол гол чиглэл явна. А нөгөө нэг асуудал бол юу вэ нэг бол бид энэ соёлын энэ бүтээлч энэ одоо салбарыг бол хөгжүүлэх. А бидэнд бол соёлын одоо агуу их нөөц байна. Нөгөө талаас үндэсний уламжлалт урлагийг бол үйлдвэрлэл болгох. За тэгэхээр аваад үсэх юм бол одоо жишээлбэл энэ мэдээлэл технологийн салбарт бол яах вэ гэвэл бид маш өндөр хэмжээнд нэг өгөр хэлбэл юу гэсэн үг гэвэл энэ дижитал эдийн засгийн чиглэл бол Монголд эдийн засагт маш өндөр хөв эзлэх ийм хэмжээнд явагдана. Энэ юу гэсэн үг гэвэл за 2 цаг нэмж 1 минут. За гарамгүй гүшний асуултанд хариулчихад цаг дууссан учраас энэ нөгөө хөтөлбөрийн номны 196-гийн хүснэгт 4-2, 97-р хуудасны 4-3, мөн 4-4, 98-р хуудасны 4-5 дахь хүснэгт энэ дээр ажиллах хүчний төсөөлөл салбраар 2018 оныхоор за 4-6 2025 хүртэл ажиллах хүчний төсөөлөл эдийн засгийн тэргүүлэх салбаруудаар за 4-7 ажиллах хүчний төсөөлөл эдийн засгийн төрөлчлөлтөөр гэдэг энэ хүснэгтүүдийг илүү хараад ярьчвал энэ дээр илүү ойлгомжтой зарим нэг зүйлийг бас нэг хариулахлаар цаг хүрэхгүй байгаа учраас гарамжиг шүүнд яг энийг уншаад бас илүү ярилцаад явах нь бол зүйтэй байхаа. Нөгөө талаараа засгийн газрын зүгээс ингээд оруулж ирж байгаа. Одоо бол их урлын ажил үлдэж байгаа. Бямц цогт гишүүн ахлаад ажлын хэсэг байгууллагад явна. Ямар ч зүйл их урлын түвшинд бас өөрчлөгдөж явах ийм боломжтой төсөл юм аа. Одоо бол өнөөдөр бид нэр төслийн за гарамжиг гишүүн нэмж 1 минут. За баярлалаа. Тэгэхээр ерөнхийдөө одоо манай Монгол улсад дэд үстсийн хөгжлийн, логистик тээврийн хөгжлийн одоо хөгжлийн ирээдүй харагдаж байгаад их баяртай байна. Тэгээ миний төрөний асуусан нэг чухал юм бол юуны одоо бүтээгдэхүүн баялаг үйлдвэрлэлийн салбарт төрийн өмчийн одоо үйлдвэрүүдэд давамгайлуулж хөгжүүлэх юм уу? Эсвэл хувийн хвшлийн одоо аж үйлдвэр байрх жижиг дунд үйлдвэрүүдийнхээ энэ хөгжлийг бас дэмжиж одоо хөгжлийн зөв шатанд нь оруулах юм уу гэсэн асуудал байгаа. Тэгэхээр төрийн өмчтөд явандаа давамгайлна гэсэн хардлага бол нийгэмд үүссэн байгаа. Тэгэхээр энэ тал дээр одоо яг нэг товч тодорхойхон хариулт товчхан авъя. За баярлалаа. За ойрт нэгш нэмч тодруудыг. За энийг бол бас ярьсан. Нэг үгэрлэл 1990 он хүртэл төлөвлөсөн төлөвлөгөөд эдийн засаг гэж явжгаад түүний дараа одоо задрал болоод үндсэндээ төр зохицуулалт хийхгүйгээр 30 жил явж ирсэн. За цаашдаа хувийн хвшлэл төрийн одоо идэвхтэй түншлэлдэр байх ийм одоо концепц
байх нь бол зүйтэй юм а гэдэг ийм байдлаар үтсэн. Ягаад гэвэл хувийн хөвшил зарим зүйлийг одооч л өөрөө бас хийх боломжгүй. Төр бүх зүйлийг зохицуулахгүй орхих нь л бас өөрөө алдаа дутагдал болсон байна гэж. А гэтэл энэ нь өөрөө төр бүх зүйл рүү орно гэсэн үг биш. Яаж бид нар энэ томоохон хөтөлбөрүүд дээр төр хувийн хөвшлийн идэвхтэй түншлэлийг урт хугацаанд өрнүүлэх үү? Яаж гадаад дотоодын хөрөнгө оруулалтыг татах баталгаатай орчныг бүрдүүлэх үү гэдэг дээр энэ хөтөлбөрийн одоо эдийн засгийн бодлогын дөрөв дэх багнан дээр энэ хариулт бол бас тодорхой байж байгаа гэдгийг хэлхийг хүсэж байна. Баярлалаа.